Арацхан уу эрхэм телевиз үзэгчтэй 7 хоног бүр явагддаг EBI хүрээлэнгийн иргэний удирдлага энэ удаагийн нэвтрүүлгийн хаймарт Төамгийн уугуул Ардчилсан намын үндэсний зөвлөлт хорооны гишүүн Гомсүрэнгийн Баясаахан гэсэн энэ сайхан залууг бид нэр хаймартаа урьлаа. За тэгэхээр тантай танилцъя гэж бодож байна. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлгийн хаймарт оролцсондоо баяртай байна. Намайг Гомсүрэнгийн Баясаахан гэдэг. За тэгэхээр ер нь бол таны одоо Гомсүрэнгийн Баярсайханаас гадна Ардчилсан намын Баярсайхан гэж одоо би бас хэллээ шүү дээ. Тийм учраас ер нь энэ Ардчилсан үзэл баримт тийм. Барууны үзэл баримтлал одоо нэг нь нийгмийн одоо халамжилдээр суурилсан. Нөгөөх нь бол эдийн засгийн либералчилдээр суурилсан. Ийм одоо хоёр том улс төрийн хүчин Монгол улсад байна. Тэгэхээр таны одоо энэ зүүнийн үзэл баримтлалыг сонгосон гол учир шалтгаан юунд байна? Ер нь бол манай Монгол улсын үндсэн хуулинд хамгийн ихний хөлбөр цаацсан байгаа шүү дээ. Монгол улс зах зээлийн системд иргэд буцалт байгаа орж ийна гэж байгаа. Энэ юу гэсэн гэр зах зээлийн систем гэдэг бол хувийн өмчин дээр тулгуурлаж өнөөдрийн ажилгүйд ядуурл. Одоо нийгэмд болохгүй бүтэхгүй хүндрэлтэй байгаа асуудлыг шийдэхийн тулд хувийн өмчин дээр тулгуурлаж өөрөөр хэлэх юм бол хувийн хөвшилтэй засгийн газар бодлогын төвшөнд харилцсан уялдаатай ширээний хоёр талд цоож асуудлаа ярилцаж үнэхээр хувийн хөвшил шийдэж чадахгүй асуудал авах юм бол засгийн газраас оролцоо нэмэгдээд хэрвээ хувийн хөвшлийн одоо аж ахуйн нэгж компаниуд нь асуудлаа шийдээд яг хуулийн хадагуу дотроо төлөөд хууль чимээ хадагуу бизнес эрхлэх явж байгаа эдгээр нь зүү зөх хөстө явж байна зах зээлийн хуулиар явж байна гэж чөлөөтэй явуулчих хэрэгтэй юм байна. Тийм учраас би барууны либерал үзлийг дэмждэг. Манай ардчилсан намын үндсэн зарчим бол Монгол улсын эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг барууны либерал үзэлээр үндэслэн цаашдаа хөгжүүлэх ийм л онцлогтой нам. Тийм учраас энэ бол хамгийн зөв зохистой үзэл гэж үтээ. Би энэ үзлийг дэмжиж ардчилсан намд одоо 10 жил хүчнэсэн гэж явж байна. Өөр боломжтой байх гэсэн мэдлэг өндөмж их ашигтай. Чөлөөт нийгмийн нэг чанарыг хэрэгжүүлсэн хэн байх вэ сүрэ зөв мэдэрсэн хүмүүс бол манай нийгмийн хамгийн том хүч. Би таны намтрыг бас ингээд уншаад байж хаа. Аав чинь Төв аймгийн одоо би чинь Төв аймгийн хүн шүү дээ. Өөрөө тийм үү. Тэгэхээр аав чинь болохоор Төв аймгийн Батсүмбэр болол нэлийн их алдартай ийм сайхан хүн байсан юм байлээ. Тэгэхээр бас би хэлснээс та бас хэлсэн дээр баг. Тэгэхээр ааваас үлдсэн юм гэж бас өчн байгаа байх гэж бодоод байгаа шүү. За баярлалаа. Манай аав бол Монгол улсын кино үйлдвэрийг байгуулсан, кино үйлдвэр 50 гаруй жил ажилласан, Монгол улсын урлагийн гавья цутгалтан Наван дагуурын Гомсрон гэж үгүй. За өнөөдөр аап бол одоо энэ алтан үеийнхэн гэж ярьдаг. Одоо энэ алдартай цагааны цэгмэд одоо Нэмсрэнгаа, Очир утгатай нэг үед кино урлаг зүтгэж байсан. Тим киноны зургийн дараах юм. Гэтэ киноны хэсэр манай үзэгчт байна. Жүжигччин талаас хараад байдаг. Зургийн дараах гэдэг хүн бол кино хийхэд бүх арын алба, айд засалт, санхүү бүх ажлыг зохион байгуулдаг. Тэгээ зохион байгуулагч одооныхоор бол кино зохион байгуулагч гэж байгаа юм да зургийн дараах юм. Тим ажил хийдэг хүн байсан. Тэгээд надад өвлөгдөж үлдсэн одоо бизнесийн салбарт ажиллахад аливаа төслийг зохион байгуулах, үйл ажиллагааг энэ ном жирэмдээ явуулах, аливаа хүндрэлтэй асуудлуудыг шийдэх тэр уян хатан тийм занч нар надад шингэж үлдсэн юм болоо гэж боддتي. Яг урлагийн жүжигчин инээтэй талаас биш. Одоо зургийн гомсрон буюу гоё гэхээр одоо тухайн үеийнхэн манай одоогийн кино урлаг зүтгэж байгаа дунд дэргийн насны үеийнхэн бол бүгд мэддэг юм аа тийм хүн байдгийн тийм. Тэгэхээр ер нь аливаа ер нь бодлогын ч вэ арилгаа одоо компанид ажиллаж вэ эсвэл томоохон арга хэмжээ кино уран бүтээл эсвэл урлагийн уран бүтээлийн арт байгаа тэр хүмүүс бол хамгийн чухал хүний хамгийн сайн мэддэг хүмүүс бол тэр уран бүтээлэг гаргаж ирж байгаа хүмүүс нэг ч тийм. Тэгээд ер нь одоо бол хайрцангу тэр арын албаныхыг бол их илүүтэй үнэлэх юм үнэлэмж өгсөн. Хүмүүс бол гараа дуулж байгаа хүний бол үнэлдэг байсан бол одоо дуу аяын хэм битсэн тийм ээ. Хүмүүс энэ зохиолын гэдгийг бол айгүй анхаардаг болсон байна шүү дээ. Тэгэхээр ийм сайхан хүн болоод манай одоо Төв аймгийн бас нэгэн бахархал болоод явж байгаа ийм одоо сайхан хүн хүү байна. Тэгэхээр ер нь Төв аймаг гэснээр Төв аймаг бол одоо Улаанбаатарыг эргэн тойрон одоо бүрхэж оршиждаг өргөн удам нутагтай ийм одоо аймаг баха. За тэгэхээр 27 сумтай. Тэгэхээр ерөнхийдөө бол ийм ойрхон аймгийн одоо Төв Зуума тот нь бол Улаанбаатараас 45 км. Тэгээ хөгжил бол энд бол үнэхээр одоо явагдахгүй байна гэдгийг хүмүүс одоо яриад байна л да арга байхгүй. Тэгэхээр нэг шалтгаан бол байгаа. Энд бол тэгэхээр энэ шалтгааныг та
хилээч гэвэл танд одоо юу гэж боддог? Миний хувьд бол энд бол сэтгэл зүйн дотоод энэ удаа л гэж харж байгаа бодлоо. Би ихэнх бас тэгж харах. Яг тэр өнөөдөр ингэж байгаа хгүй. Төв аймагт өнөөдөр нэг аштайхан дөрөв оттой зорчтууд л алга. Аштайхан томхон ресторан тоолж чихэр өндөр зэргийн үйлчлэгээ алга. Гэтэл одоо төв аймгийн удирдлага одоогийн байдлаар сүүлийн хоёр бүтээн байгуулалтын үед очиход ордыг л да. Эний үхээр нэгдүгээрт төвийн бүсийн тулгуур төв гэдэг нэг юм хааллах гэж байгаа. За тэгээд нэг 500 үнийн судалтай одоо цэнгэлт хүрээлэн одоо бүхий өргөө гэж байгаа байхгүй. Өнөөдөр төв аймгийн ард иргэд нэг 500 ажилтг худалдааны төв хэрэгтэй. Төв аймгийн төвдөр худалдааны төвдөр очиод үз. Зүгээр л нэг зориултын бус нэг юм агуулгын байранд хийцэн хүүтэн. Гэтэл өнөөдөр төв аймгийн ард иргэд санал асуулга явуулаад бүхий өргөө хэрэгтэй байна уу? Шоуц ингэний одоо бүх оролцох газар хэрэгтэй байна уу? Одоо жилийн дөрөв удаа үйл ажиллагаа тогтмол явуулдаг дулаан худалдааны төв хэрэгтэй нөр худалдааны төв хэрэгтэй байхгүй. Энийг хараад удирдлага нь бол яг төв аймгийн хөгжүүлэхэд тодорхой ард иргэдийн амьдралд нь тодорхой хэмжээний дийм тос болсон тийм бүтээн байгуулалт хийхийг төсөж байгаа. Энд дээр болохоор нэг хүн ажил хийх бол аргаа алд. Яаж хийгээд. Гэхдээ аргаа болох та ард иргэдийнхээ асууд. Та нарт өнөөдөр юу тулгамдж байна? Төв аймагт ямар бүтээн байгуулалт хийх вэ? Ямар асуудлыг шийдэх юм бол та нарын амьдрал тодорхой хэмжээ нэмэгдэхэд болцоо. Ямар ч судалгаа байхгүй. Хитэн дарга нар өрөө дотроо шийдчихдэг. Тэгээд одоо тэр бүтээн байгуулахын тендер вендор нь одоо ямар ч хийдэг гэдэг мэдэхгүй байна. Тийм учраас эхлээд юу хийх вэ гэдгийг ерөнхийдөө төлөвлөгөө гаргаад ажил хийхэд бол аргаа олно гэдэг шиг аргаа олох талаас нь одоо хүний амьдрал тодорхой хэмжээний үр өгөөжтэй бүтээн байгуулалт бол үнэхээр дутагдчихж байгаа. Төв аймаг хөгжлийн бололцоотой. Ядагч төгсгш. Тэгээд сарын ганц яваал уу? Өсөлдөгчөөсөө багалдаагаар. Мэдлэг зөвлөлийн үйлдэлс миний хорны ирээдүй. Зорилготой нэг хүнийг олох гэж тооцдог. Олон өөрчлөлттэй хүнд бандаа хэцэл явдаг. Залуучууд бидний оролцоо энэ цаг үед байшгүй хэрэгтэй. Тэгэхээр та сая ажлын байрны асуудлыг байн байн хөндөөд ирэлт ярианда. Тэгэхээр нэрэ 500 хүн ажилчдаг сайхан одоо худалдааны төв аймагт хэрэгтэй юу хэрэгтэй. Тэгэхээр энэ ажилгүй ядуурл гэдгийг чинь яриад ирэхээр дандаа эмгтээчүүдийн асуудал бас хөндөгдөд. Ажилгүйдлийн одоо 75 нь юуны ажилгүйдлийн 75 ядуурлын одоо 53% нь бол яг ийм хөөсийн одоо авчиг хандлагатай болсон эмгтээчүүд. Тэгэхээр эмгтээчүүдэд их бэрхшээл тулгарч байна. Төв аймгийн эмгтээчүүд бас л энэ одоо зовлон үүрээ явж байгаа. Тэгэхээр энэ эмгтээчүүд одоо тулгарч байгаа бас нэг хоёр гол асуудлын нэг нь тань сайн ярддаг ажилгүйд нөгөөдг нь архитектийн асуудал. Айл олгонд нэг архи утга хүн байна. Тэгэхээр айл олгонд нэг ажилгүй хүн байна. Тэгэхээр эмгтээчүүд бол энэ нь бол өөрийгөө үр хүүхдээ өсгөхөд нь бол асар их цагийн энэ хоёр зовлон одоо хаваад байна. Тэгэхээр таны бодлоор энэ эмгтээчүүдийг нэг өөд нь одоо болгоё. Эмгтээчүүдээ өнгөтэй өөдтэй болгоё гэвэл ямар бодолтой явдаг вэ? Ер нь бол альва бүтээн байгуулалт ажлыг хийхдээ ер нь одоо нийт ард иргэдийн бүгдээрэнд нь тийм болно гэсэн яг аль хэсэгт нь илүү төрхөө анхаарах үүдийг эхлээд бодох хэрэгтэй. Одоо жишээлбэл Баянгар аймагт худалдааны төв барьлаа л да. Барьсан. Тэгээд судалгааны үүдсэн чинь тэр худалдааны төвийн 87 хүн эмгтээчүүд ажиллаж байгаа байхгүй юу? Юу худалдаа хийж байгаа үйлчлэгээний салбарт ахуй үйлчлэг байна. Тийм учраас төв аймагт бол худалдааны төвийг одоо Баянгарт бодит жишээ үүсгэж байгаа. Эндээс жишээ аваад за худалдааны төв үйлчлэгээний газар эмгтээчүүдийн үйлчлэгээний салбарт төрхөө ажилтаа. Тийм учраас энэ талаар ажилтаа болно. Тэр ажил үйлчлэгээ хийх юм бол тодорхой хэмжээний орлоготой болно. Эмгтээчүүдийн ажилтаа болгоно гэдэг бол юу ялах үгүй. Тэр эмгтээчүүдийн гаргасан үр хөвгтийн асуудлыг давхар шийдчих вэ гэсэн. Тийм учраас төв аймагт бол худалдааны төв асуудлыг бол би ерөн бол нэхэн шийдвэрлэх боломжтой гэж байгаа. Асар олон асуудал ордог юм байна тийм. Эхний хэлжэнд бол би худалдааны төв бүр нэг хонцолж хэлмээр байгаа. Одоо худалдааны төв нөтгөр үнэхээр одоо нүд хооч одоо ургац гэдэг бидний одоо хүүхэд байхад мэддэг гүн гэмгийн зааллыг л одоо засаг юм жижиг юм болгоцсон байгаа. Тийм зориулт юм байна. Зориулт юм байна. Үнэхээр тийм харагддаг. Таны санаа бол худалдааны төв худалдааны төв байгаад эмгтээчүүдийн одоо тэр хүүсийг дамгаалаад байгаа ийм хүүс их дамгаалаад байгаа ядарл ажилгүйдлийн асуудлыг бас давхар шийдэх боломжтой гэж хэлээд байгаа хэлж байна гэж ойлсон. Тэр архитектийн асуудал бол эхний ээлжинд тэр архи олох зөвшөөрлийг хач. Хоёрдугаарт төв аймагч одоо баг гудамж болгонд зарж байгаа. Одоо жишээлбэл төв аймгийн заамар сумын хайлалт багт
264 ширхэг архивны зөвшөөрөл байж байгаа хэрэг. Бидний авсан судалгаагаар. Тэгэхээр эхний ээлжинд архив өгөх зөвшөөрлийг зохицоочид төр хугацаанд өгөхгүй гэж байгаа юм биш. Дараа нь архивны зөвшөөрөл өгсөн тэр үйлчлэгний байгууллагуудтай төв аймгийн хэмжээнд стандарт тогтоё. Хэдэн метр квадрат талбайд ямар агаартай, ямар одоо тохилттой, ямар одоо сайн чанарын хүнсний бүтээгдэхүүн худалдаг дэлгүүрт нь архивны зөвшөөрөл олгоно гэдэг. Тэр стандарт хангахын аттестатчил явуулчих. Тэгээд тодорхой шаардлага хангасныг одоо зөвшөөрлийг хэвээр нь бол тэгээд шаардлага хангах үгийн үндсэндээ одоо шаардлага хангах байна гэдэг үндсэлээр зогсоох эсвэл шаардлага хангах тодорхой хугацаа өгөх. Хамаагүй бүгдийг нь зогсоочих болохгүй байна. Яг л тэр арих гэдэг маань одоо судалгаагаар үзэхэд арих зарагдчих чир дагалдах хүнсний бүх бүтээгдэхүүн зарагддаг юм. Арихтай шууд зөв холбоотой. Тийм учраас бүгдийг нь хавраачих юм бол тэр арих зарж аж амьдрах хавга дэжлүүлж байгаа эмгтээчүүд одоо ард иргэд зөндөө байгаа учраас тэдэрт ойлгох хэрэгтэй. А хоёрдугаар тэр арих зардаг өдрийг бас тодорхой хэмжээнд одоо манай Улаанбаатар хотод хаан улс өрхт одоо сарын эхний өдөр зардаг гэдэг шиг тодорхой өдрүүдэд арих зархын хязгаарлал хэрэгтэй. Гуравдугаар засаг даргын хамгийн газраас үнхээрээ сондод байгаа тогтмол арих хэрэгэлдэг зүй зөвсгөө байдаг улсуудтай уулзах хэрэгтэй. Хөшөө ирдэггүй өрхтөл хүний хөдөлдөггүй их хэрэг чөлөө эрэгдэн орцоггүй нийгэм гэж байдаггүй энэ тухай ярилцдаг. За тэгэхээр эмэгтэйчүүд би бас эмэгтэйчүүдийг ярмаар байгаа аахгүй эмэгтэй хүнийхээ хувьд. Тэгм учраас ер нь эмэгтэйчүүдийн асуудал гэдэг бол Монголын асуудал шүү дээ. Тэгм учраас би төлхөө асуугаад одоо манайх чинь нэг социалист системээс зах зээлийн системд шилжсэн. Шилжилтийн нэг тодорхой жилүүдэд ер нь ингээд судлаад үзэхэд аль ч улс нэг нийгэмээс нөгөөд шилжиж хилмигтлэгдэг юм байдаг юм байна. Одоо 90-аас 2000 оны хувьд бол эмэгтэйчүүд үнхээрийн ажилгүй хүүхд гаргаад гэртээ суусан. Дээрээс нь одоо эрдэн боловсрол би одоо олгох хугацаа завсарсан юм дий. Тэгэхээр би одоо энэ хурлын гишүүнээс эрдэнэгэн санаачилсан тэр нэг 1990-аас 2000 онд одоо ажиллаж амьдраад одоо тэтгэврийн насны хүмүүсийн тэр нэг нийгмийн даатгалын шинтгэлийг хөдөлмөр хүчний доод хэмжээгээр ч юм уу ямар нэгэн хэмжээгээр төлөгдсөн тооцооч тэтгэврт гарах маш чухал. Тэгэхгүй бол одоо ингээл яг тэр үеийн гол ажилгүй сэмхтэй ч тэтгэврт гарах хамгийн бат тэтгэр байхгүй. Тийм болохоор эрдэг гишүүний хувьд яг явсангүй л тийм. Гэхдээ өөрөө энийг бол би тооштой дэмжиж байгаа. Яг 90-аас 2000-аад 10 жилд одоо нийгмийн шилжилтийн үед байсан ялангуяа эмэгтэйчүүд өргөтлөгдсөн эмэгтэйчүүд одоо тэтгэврийн нас төгсөж байгаа эмэгтэйчүүдийн нийгмийн даатгалын шинтгэлийг тодорхой хугаар төлснөөр тэр нийгмийн даатгалын тэтгэрт нь бичиж бичлэгт хийж одоо оруулах юм бол одоо боломжийн хэмжээний тэтгэвэр авчиж байгаа байхгүй. Тийм яг энэг бол ер нь бол энэ зовлон амсж байгаа бүсгүй хүн болгоо ярьдаг шүү дээ. Бид нар яг хэрэгжүүлгээд. Тэгэхээр Эрдэнэ даргын энэ санаачилсан төсөл бол дараагийн одоо парламентт бол батлагдах байх талаар биш байдж байна. Тийм найд би бас найдаж байна. Тэгэхээр ер нь бол эмгтээчүүд бас та ярьлаа шүү дээ. Нийгмийн идэвх оролцооноос илүү уг нь бол гэртээ бас нэг ад жаргалтай гэр бүлийн хүмүүсээ ил сайхан байвал эмгтэй хүн ер нь сайхан байдаг шүү дээ. Өөрийгөө өгөхөөс илүү. Тэгтэл одоо эмгтэйчүүд хүүхэд төрүүлээ. Үнэхээр одоо нийгмээс өгч байгаа халамж нь бол хангалттай ус байна. Тэр үлгийн сүүний мөнгө нь хангалттай ус байна. Хүүхдээ нэг 3 нас хүртэл бас өөрөө өсгч мөр байдаг. Тэгтэл одоо тэр дэлгүүр дээр зогсоно. Ажиллаач хийн. Аяр гэртээр нь хоолндаа ийн хүүхдээ өсгөн. Ингээд асар их том хүнд ачаа өөрөө таган. Тэгээ хамгийн гол хүсэж байгаа юм бол өрхийн тэргүүнөр бол бас нэг тодорхой орлоготой байгаа сая. Ихэнх нь одоо өрхийн тэргүүн ирчүүд бас ажилгүй байна. Тий, ер нь бол ингээд судлаад үзэхэд өрхтгөлсөн эмэгтэйчүүд маш их байна. Бүр миний бодчихсноос өрхийдтэй юм байна. Тийм учраас өрхтгөлсөн эмэгтэйчүүдэд нэгдүгээр бүгдээрээ нь ажлын байр бид нар хангах чадахгүй. Тэр хүн өөрөө сонголтой хэрэгтэй. Яаж сонголтой хөөхээр өөрөө өөртөө ажлын байр бий болох хэрэгтэй. Тийм учраас тэдгээр тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг. Ер нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх гэж яриад байдаг. Мөн чандрын зээл олох хэрэгтэй гэдэг. Үгүй ээ, өөрөө ажиллах өрхийн бизнесийн боломжийг одоо төр засаг олгодог бол бүгд дуртай байна. Ер нь эмгтээчүүд дуртай байна, эхтээчүүд дуртай байна. Тэг ийм боломж олохгүй шүү дээ. Энийг юу гэж бодъё? Яаж засах юм бэ? Одоо жишээлбэл жижиг дунд үйлдвэрлэл өрхийн бизнесийг дэмжих гурван чиглэлийн гурван яамны гурван төсөл хийж байгаа байхгүй юу? За би эхнээс нь хэлье. Хүн сүдэй яж байх юмнаас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх нэг төсөл. За энэний дагуу зөвлөлт авах гэж байна.
нийгмийн хамгааллын яамнаас ядуурлыг бууруулах үрхийн гээд бас нэг зөв хэсэг явж идэг. А гэтэл нөгөөх нь барилга тоглоомын яамнаас болоо юуны өрхийн орлогыг нэмэгдүүлэх гэдэг. Ингээд ердөөсөө л мөн чанар нь өрхийн орлогыг нэмэгдүүлэх мөртлөө гурван яамнаас гурван янзар шийдэг. Эднэрийн бүгдийнхээ нэгдсэн одоо миний болдогс бол хөдөлмөрийн хамгааллын яам байгуулад өрхийн орлогыг нэмэгдүүлэх зөвхөн сан байгуулад тэгээд бүсгүүчүүд болох. Гэхдээ тухайн бүсгүй цэцгээд нэг шаардлагатай байх. Нэгдүгээр тэр хүн өрхийн орлогоо нэмэгдүүлж амьдрал ахуйгаа дэвшүүлэх хүсэл эрмэлзэлтэй байх ёстой. Нэгдүгээр. Хоёрдугаар өөр юм болон байгаль амьдарч байгаа орчны давуу талыг ашигласан өрхийн бизнес их төлөвлөгөөтэй байх ёстой. Өөрийн хүч боломжтой гэсэн мэдлэг өндөмж их ашигтай. Чөлөөт нийгмийн мөн чанарыг хэрэгжүүлсэн зүрхэндсэн хүмүүс бол манай нийгмийн хамгийн том хүч. Сайхан сэтгэлтэй залуу хүний хувьд бол өрхийн өрх толгоос эмгтээчүүд ба ажил байр. Би эмгтээчүүд ярмаар. Тэр ажилгүй залхуу нэг бахан ирчүүд яваад байж тээ. Яагаад эмгтээчүүд нь заавал хөдөлмөр хийх ёстой юм? Уг нь бол гэтээ би дөрөнгө ирсэн шүү дээ. Сайхан хүүхдээ төрүүлчихээд өрөө хүүхдээхээ хаал ундаг хийжээд нөхөр нь хангалттай цалин аваа явдаг бол баймар байгаа байхгүй. Эмгтээчүүдэд бас дутагдлаа лайныг үлж чаддаг. Тийм ээ одоо нэг алга ургуулгатай ижил бүгдийнхээ ажилтаа болох нь хэцүү. Манайхын захиргааны нийгэм шилжилтийн үед ихний ээлжинд яагаад өргөтлөгөөсөн эмгтээчүүд цаор нэмэгдсэн гэхээр гадаадд нэг Солонгос яваад, Европ явлаад, Америк яваад ажиллах нь тэнд очичхал юм бол амьдралаа дэвшүүлнэ гэж салт яваад өгчдөг. Гэтэл нөгөө нэг бие халтхоор сэтгэл халтдаг. Сэтгэл халтхоор одоо өргөтлөгөөсөн эмгтээчүүд нэмэгдчихэж байгаа хөөе. Тийм учраас энэ манайх одоо ирчүүд бол үнхээр ажил хийх хэрэгтэй. Гэхдээ ажлынхаа байрыг өөр өөрөөр олох хэрэгтэй. Тэрнээс манайх ч одоо 160 сая төгсөн байгуулга ажилчдаа энэ чинь нийт хүн амын 5%. Дээрээс нь манай их хөвгч нам маань 21 мянга 70 мянга гээд тэр ажил хийх гэж байгаа улсуудад зүгээр л мөнгө тараагаад байдаг. Өнөөдөр нэг загас толгооноос эхэлж мууддаг гэж эхлээд нөгөө мөнгө өгөөд ахаар юу ч хийхгүй мөнгө зүгээр аваад ахаар эхлээд хүмүүс толгооноо ажиллах байлаа. Талгаан ажиллах нь үндсдэн өгөх нэг шинж болчиход байгаа байхгүй. Тийм учраас эдгээр улсуудад зүгээр мөнгө өг биш. Хор сартай нэг өгөхөд нь шүү дээ. Өлсөж байгаа хүнд загас биш, загас барих аргын зааж өг. Тэр аргын зааж өгөх гэдэг хэсэг дээр л одоо бодлогын төвшөнд байгаа болсод ажилламар. За тэгэхээр тийм ээ үнэхээр яг ийм бодит байдал бол байгаа. Үнэхээр одоо гадаад орнуудад бас нэг орлого нэмэгдүүлэх зорилгоор ер нь хүмүүдэд явуулдаг. Наа бие холдгоор сэтгэл холддог гэдэг шиг. Үнэхээр тэр хугацаанд нөгөө эрчүүд маань бас л ахаал нэг амьдрал зохиод юм ингээл үр хүүхдээ байгаа. Хинрээч биш бас үр хүүхдээ хайж байгаа бүр юм гашгүй юм уу байна л да. Тэгэхээр ер нь энэ эрчүүдийн бас нэг ийм би ахад одоо өөр тань юм уу хөлөөх гэдэг. Энэ эрчүүдийн нэг өрх гэрийн одоо толгойлогч гэдэг хариуцлагыг нэг арай л өндөр болгомоор байгаа байхгүй. Манайхан бол тийм биш байна л да. Ерөнхийдөө л эхнэр наваа явчихвал ер нь нэг мазгаа, нэг залах уу, нэг юм хийхгүй байх санаатай өдр. Ялангуяа орон нутгад, хөдөө орон нутгад бол тийм осууд их биш шүү. Тэгэхээр энэ эр хүний одоо өрхийн тэрхүүний хариуцлагыг хэлсэн сайхан болгомоор байгаа юм. Га босод оронд бол ерөөс яг тийм л өвчт. Эхнэр хүн бол яг л одоо өр хүүхдээ сургууль соёлд нь явуулаад сайхан хүмүүжүүлэл ингээ бүгддээр нь анхаарлаа өсгөхгүй байх. Бас нэг сайхан сургууль соёлд бүтэн бүгдээрээ явахыг хариуцж байна. Ирчүүд бол бүх орлого авчирчихж шүү. Тийм ер нь бол энэ асуулыг шийдэх зүгээр миний санаахаар бол ерөнхий болсон сургуульд нь тодорхой хэмжээний сургалт явуулах хэрэгтэй. Одоо чинь иргэн дорж иргэн алинатаа сууна гэдэг бол маш том хэрэгтэй байхгүй. Тэр алимагийн насны туршид нь санхүүгийн болон нийгэмд хин янтх нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар нийгмийн алимагаас гарсан өөр юм хүүхдээ мөн адил давхар энэ нийгэмд энэ зах зээлийн нийгэмд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Гэтэл ингэ залуучуудыг хараад байх зүгээр л ингэ хамт явж байгаа суучдаг хүүхд гарчдаг. Тэгэл одоо энэ хэрэг тийжээх хэрэгтэй. Энэ хэрэг хүний дэд авч явах хэрэгтэй гэдэг үүргээ умартчдаг. За нэг болох байлгүй дээ. Өөрөө биелүүлээч. Өөр нөгөө чадал бий болгож өөртөө тийм баялаг бий болгоогүй гэж яагач гээд бас тэгээд. Одоо тэр нэс болохоор дандаа нэг 25-аас 30 гарч ач гэр бүл зохиож байгаа байхгүй. Манайхад одоо нэгэн залуу зохиочдаг. Тэгээд залуу зохиогоод асуудлаа яаж хийх аргаа мэддэг. Сайн зөвлөд өгдөг. Сургалт одоо дунд сургалт нь
одоо багштан хүнтэй сууж болно чөлөөд. Гэтэ суух гэдэг бол ийм хариуцлага байгаа. Энэ хариуцлагаа хүлээхийн тулд та эхлээд эрдэн боловсралтай болох ёстой. Эрүүл мэндтэй байх ёстой. Энэ амьдрал ахуйгаа дээшлүүлэх төлөвлөгөөтэй байх ёстой. Та чинь өрхийн тэргүй шүү дээ. Бүгдийн одоо сүргийн удирдагч шүү дээ. Ээ яг. Сүргийн удирдагч ямар байдаг вэ? Маш өндөр зохион байгуулалттай. Маш одоо ухаалаг. Амьдрал хөө дэжлэх хэрэгтэй тулд өөрөө санаачлахтай ажилдаг бүтээлч гар нутдаг тийм багтдаг. Тийм болохоор энийг бүр ерөнхий болсны сургуулаас энийг хайлгуулаа сургалтанд нь суулгаад батаа хүнтэй сууж болноо. Суусны дараа бол танд маш их хариуцлага хүлээн шүү. Хариуцлагаа хүлээн гэж байгаа бол та хүнтэй сууж болно. Энийг эхлээд эргцүүлээд бодох хэрэгтэй эхний. За их сайхан хэллээ. За тэгэхээр бас нэг би таныг бүр заавал асууя гэж бодоод байсан. Энэ сүүлийн үед одоо энэ хот суурин газруудад бол хөдөөний соёл маш их олон хүн шилжиж ирсэн юм аа. Тэгэхээр энэ хөдөөгийн соёл гэдэг бол хотын соёлд бол яагаад ч нийцэхгүй байна гэсэн нэг тийм уг нь бол байж болонгүй. Тэгсэн хэрнээ үнэхээр байгаа болохоор энэ хотынхан чи яриад нь шүү дээ. Юм юм хайдаг энэ тэнд одоо бийцдэгч гэдэг юм уу ингээл ер нь соёлгүй байна гэдэг. Тэгэхээр яг ингээд нарийн одоо ухаад ингээ үзэхээр хөдөө бол халуун устай сум бол халгалаг шүү дээ. Тэгэхээр усан дордгоо иргэдтийн одоо засаг дарга бол айгүй хэцүү байгаа байхгүй юу. Тэгэхээр соёл ахуй үйлчлэгээ алга одоо хуучин бол ойдл гутал засуур эдэргэл хөр хөөс чин эдэргэд байсан. Одоо бол бүр тийм юм чиг ховор болцсон. Тийм жижиг одоо үйлчлэгээний ардаг хашаатч нөгөө ашиг ордоггүй болцсон. Тэгэхээр энэ хөдөөгийн соёлыг одоо яа талар би айгүй юм зүгэлдэг. Та ер нь юу гэж бодож байна? Тэгэхээр сумын хөгжилтэй холбоотой л даа бас. Би сая Монгол хүн 2020 гээд арчлан сумын мөрөөдөл бэр хүрээнд төв аймгийн 27 сумаар яваад ирлээ л дээ. Үнэхээр усанд орж ийн гэл одоо ваан цуучин би гаргал сууж байгаа. Өнөөдөр хэдүгээр зонд байгаа лээ тий. Гэтэл өнөөдөр техникийн дэвшил технологи хөгжөөд энэ цэвэр усны асуудал энэ бохирын асуудал шийдэгдсэн байна. Одоо манай намд одоо нэг шин сум гэсэн төсөл яригдаад байгаа. Тэр их зүгээр. Үнэхээр энэ цэвэр усыг чинь бол шийдэх маш амархан арга гэдэг юм байна. Ус хамгийн зөв бүтцэн газрын гүндэл багт юм байна. Тэрнээс усаа дээшээ татаж авчираа том ёнксэнд нөөцлөд нөөцсөө татах нь усны бүтц өөрчлөлт гэж байна. Энийг шийдэхэд бол асар их мөнгөний шаардлагатай. Хамгийн эхлээд сумын төв газарт орох усныхаа нөөцийн судалгаа хийх хэрэгтэй. Судалгааны үр дүнгээс энэ цэвэр усыг яаж эн сумын төвд байгаа ард иргэдэд тэгш зүв зүйтэй хуваарлах гэдэг төсөл боловсруулах хэрэгтэй. За тэр мөнгө нь бас ингээд цааснаас барьцсангүй боломж юм байна укгүй. Энийг засаг дарга санаачлаад шийддэг яамд нь төсөлөө бичээд санхүүжүүлээ шийдэх. Тэр мөрийн хөтөлбөр тэр аймгийн мөрийн хөтөлбөр тусгаад явах болно. Дулааны асуудал гэсэн өнөөдөр Төв аймгийн Ухтаал сум дээр Анус сервис гэж компани тусламжтайгаар дулааны бичил зоох барьцсан байна. Нүүрсний хогоор ажилладаг. Гэтэл өртгөн яаж орж ийм хэр 1 метр квадрат талбад 250 төгрөг. 100 метр квадрат талбайтай байшин тав сард 25,000 төгрөний дулааны зардал өгч байгаа байхгүй ч. Тийм учраас энд бол сэтгэл дутчих, санаачлах дутчих, шийдвэрлэх зөндөө гарцууд байж байгаа тааж. Хих хүсэхгүй. Тэр ер нь бол Төв аймгийн хэмжээнд бол хөдөө орон нутгад бол хамгийн түрүүнд юу хийгээс гэж бодох. Хуу хүнийг авлаа. Хамгийн түрүүнд өөрчлөлтмөр юм одоо яг сумын төвшөнд. Сумын төвд бол хамгийн түрүүнд ерөнхийдлөгөө гарах хэрэгтэй. Үндсэн чиглэлээ тодорхойлох хэрэгтэй. Газар тариалангаар өгч юм уу? Мал аж ахуйгаар өгч. Ажлыгаа төрхөө байлгах юм. Одоо Төв аймгийн Борнос сум дээр нэг талд нь газар тариална, нөгөө талд нь мал аж ахуй. Хоорондоо зөрчилдөд байдаг. Нөгөө мал нь тариалах. Дээр нь бас хүнс байдаг. Ингээд эхлээд яг энэ чиглэлээр хөгж индгээ тодорхойлчоод тэрнийхээ дага ерөнхийдлөгөө гаргаад дээрээс нь сумын төвд амьдарч байгаа шин сум төс тэгэхээр гэж байна. Бохир цэвэр долооны асуудал. Захиргаа нь шидэгдсэн шүү дээ. За тэгэхээр үнэхээр одоо битэри яриа бол нэлээ халуун сайхан яриа олж байна. Би зүгээр одоо таныг хов хүний чавьд бол илүү бас сонирхаад байна л да. Та ер нь хүүхдээ. Ер нь хүүхдийн чинь асуудал. Би одоо эрэгтэй эмэгтэй талаас нь ярьж байгаа. Ер нь хүүхдийн асуудлыг та миний эхнэрийн ааны асуудал гэж боддгоо, миний үүрэг гэж боддгоо. Яг одоо зүгээр дэрийн Монгол эр хүний хувьд би 5 хүүхэдтэй. 4 хүнийг охинтой. Гэрэн хүүхдээ. Тий. Хөөх. Одоо зовлон хүн харагдаад ах юм да. Тий, энэ нэг 2009 онд үндэсний зөвлөлт хорооны гишүүнд орохгүй танилцуулга өгсөн чинь тэд 30 гаруй та настай байлаа л да. Тэгсэн чинь харин
Гэхдээ энэ залуугаар яагаад ингэж тав хөхтө болцсон бэ гэдэг асуулт манай 8 орны гүшүүд их тавьсан байхгүй. Тэгээ би энэ дээр нэг тайлбар хэлтий. 2002 онд манай их нарийн ихч бурхан болоод би нэг 29 настай 11 настай хоёр хүүг өөр дээр өргөд авчихсан. Тэгээд одоо том болсон л да. Одоо том нь болохоор Монгол улсын их сургуулийн олон улсын худалдааны ангид байна. Дараагийн хүүхэд нь болохоор Вьетнам улсын Ханой хотын технологи их сургууль. Өөрөө гуравтай. Өөрөө гуравтай. Тэгээд тав хүүхэд болохгүй. Ичлээ одоо хоёрыг. Тий, хоёрыг өөр дээр авчихсан. Ямар сайхан сэтгэлөө за. Тэгээд хүүхдийн асуудал бол ердөөсөө эхнэр бит хоёрын хамтын шийдвэрх хэвээр байна. Одоо чинь бол хоёр томынхаа мэрэгжлийг сонгохдоо эхнэр бит хоёр сууж байгаа том хүүгээ суулгаж байгаа ярилцсан. За чи яг ямар мэрэгжил сонгож байна? Чиний санал 60%, бит хоёрын санал 40%. Бит хоёр зөвлөн чи шийдвэрээ гарга. Гэхдээ гаргасан шийдвэртээ чи үнэнч байна. Хуулиар сурч ясна гинт за болилоо болилоо би эдийн засгч болох гэж байхгүй. Яг тэр нь оюуны хөрөнгө оруулалт хийх гэдэг нь шүү дээ. Тодорхой хугацаа мөнгө өгөх гэдэг нь шүү дээ. Тийм учраас манай хүн бодож байгаадаа өөрөө шийдсэн хүүхдийнхээ шийдрийг битээр хүндэтгэлтэй хандсан. Тэгээд хүссэн сургуульд нь одоо конкурсанд нь бэлдээд тэр сургуулийн төлбөрийн шийдээ тэгээд явчих. Хамтын шийдрэл гэж боддог хүүхдээ асуудал. За тэгэхээр манай нэвтрүүлгийн хамт Арслан намын үндэсний зөвлөлт хорооны гишүү Гомсрангийн Баяр сайхан гэж энэ сайхан залуу одоо мориллоо. Тэгэхээр бидний яриа бол үнэхээр сайхан нээлттэй боллоо. Тэг би одоо танаар нэг л зүйлэр бахархаж үлдлээ. Тэгэхээр залуу хүний хувьд бол ер нь эмгэгтэйчүүд хүүхдээ асуудлыг үнэхээр одоо бас бодож явдаг юм байна. Манай Монголын эрчүүд нас одоо залуу хөшин гэхгүйгээр эмгэгтэйчүүдээ өр хүүхдээ бас хайрлаж яхаас гэж би эмгэгтэй хүний хувьд их боддог. Тэгээ та тантай бол бас тун удахгүй ахиж уулзах юм надад хүсэл төрлөө. Тэгээд таны одоо улс төрийн одоо ажилчныг хамжилт хүсье. За тэгээд тун удахгүй нэвтрүүлгээ хаймартаа бид нар бас өөр сэдвэр тантай уулзъя гэсэн юм бодол сэтгэл төрлөө. Бидний уулзалтыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Намайг ч гэсэн өржийн ярилцлаганд оролцсон энэ хаймарт болгосон баярлалаа. Yeah, yeah, yeah.